үлгэрээ гэж нэр. Сайн бацхан хүүхдүүдээ. Өвлий амралтын юм нэр цангалтгүй байсан учраас хүүхд бүр уншигч аяныг цоон байгуулсан байгаа. Мангсыг дарсан тэр хүү чинь остад миний найз миний нам сайхан нам ихи нам хэрдий нам зүрхтэй нам зугаатай нам тимч учраас би хата тотнайд чинь юу гэвэл номо гэж нэрлэн ток сахнаа чуттан хүчрүүлсэн гинэ тимэдтэй тим шүдэ гавроши гэж хийсэн Гавшгай цогтой гүчин ёстал миний найз миний нам эрдмийн нам зүрхтэй нам зугаатай нам тимч учраас би номдо хатаа